Азийн орнуудын цөмийн хамтын ажиллагааны байгууллагууд манай улсад 2 хоног чуулж цөмийн технологиг ашиглахад анхаарах зүйлс, туршлага, хүний нөөцийн асуудлаар ярилцаж байна. Хамтын ажиллагааны байгууллагуудтай хамтран нейтроны идэвхжлийн анализ төслийг хэрэгжүүлж, экспортоор гарч байгаа нүүрс, зэсийн баяжмал, хичнээн хэмжээний үнэт металл байгааг тодорхойлох боломж бүрдэх бол мутацийн селекц ба тогтвортой хөгжил төслөөр улаан буудай, арвайг, өндөр ургацтай, өвчин хортон тэсвэртэй, цаашлаад гант тэсвэртэй шин сортуудыг гаргах боломж нэгдэнэ гэж байна. Гэхдээ эхлээд Монгол улс цөмийн технологийн чиглэлээр юу хийх хэрэгтэй гэдэг асуулт гарна. Үүнд салбар хариуцж байгаа дарга ингэж тайлбар хийлээ. Энэ салбарт ажиллаж байгаа хүнээ чадварчуулахаас гадна зүгээр энэ салбарын биш хүмүүст зөв мэдээллийг өгөх ёстой байна. Мэргэжлийн төвшин мэдээллийг энгийн ойлголтоор хөргөх ёстой байна. Энийг чадахгүй байгаагаас болж одоо жишээл мэргэжлийн бус хүмүүс манай энэ салбарын талаар буруу ойлголтуудыг олон нийтэд өгөөд байгааг засах ёстой байна. За энэ бол нэг хэсэг. Нөгөө хэсэг нь бол цөмийн технологиг хэрэгжилж байгаа хүмүүсийн тоо, ашиглаж байгаа хүмүүсийн тоо сүүлийн жилүүдэд 4-5 дахин өсчээд байгаа энэ үед тэр хүмүүсийг зөрүүлж бас сургалт хийх ёстой байна. Ирэх жилүүдэд хамтын ажиллагааны форумынхан манай улсад 10 төсөл хэрэгжүүлэх гинэ. Ингэснээр иргэдийн дундах цөмийн энерги технологийн ойлголт илүү сайжирна, мөн илүү өргөн хүрээнд цөмийн технологиг ашигладаг болно гэж тооцож байгаа юм байна.